За ингээд Булган аймгийн сайхан Монгол телевиз та бүхэндээ Булган аймгийн Бух сумаас түүхэд 100 жилийн он их хоёр наадмын хурдан азарганы уралдааныг бол одоо шууд дамжуулан хөргөхээр бол одоо бэлэн болсон байна. За өнөөдрийн хурдан азарганы уралдаанд бол одоо Булган аймаг, Орхон аймаг, Дархан уул аймаг, Сэлэнг аймаг гэсэн одоо нэг 4 5 аймгийн 10 гаруй сумын мас суралцсан ирсэн одоо 40 газар гарааны 6-аас ирэхэд бэлэн болсон байна. Ингээд хэдэн мөчийн дараа бол манлайлагчийн дохоогоор одоо азар гарааны 6-аас иргэнэ. За Булган аймаг тэнжил одоо 5 сум түүхэд 100 жилийн ойгоо тэмдэглэн. За өнөөдөр бол одоо Булган аймгийн Бугат, Хотог өндөр сумдууд бол одоо түүхэд 100 жилийн хоёр наадмаа тэмдэглэн өнгөрүүлж байна. За маргааш 21 2-нд бол одоо Булган аймгийн Сайхан сум, Хангал сум түүхэд 100 жилийн ойгоо тэмдэглэх бол 8 сарын 2-наас 4-ний хооронд бол одоо Булган аймгийн Дашин жилэн сум 100 жилийн ой тэмдэглэнэ. За ингээ сайхан Монгол телевизүүд одоо Булган аймагт зохион байгуулагдж байгаа түүхэд 100 жилүүдийг бол одоо та бүхэндээ шууд дамжуулан хөргөж байна. За ингээд эрхэм мөндөд үзэгчтэй Эрдэнийн төвхтэй хүнний үгэрнээс улбаатай эзэн бог Чингис хааны заяатай 93 наадмын дээд чимэг Эрдэнийн шинжтэй 10 хурдан азар гарааны 6-аас ирэхэд энэ наатадаар сайхан хээр азар гараад ирсэн байна. Булган аймгийн Бух сумын алдарт байж Сүхбаатарын Эрдэнэ цогтын одоо хурдан халтар азар энэ хэдэн азарны хамгийн наад талд. За ягаан хувцастай хүүхдтэй сайхан бор азар гараад ирсэн байна. Энэ бор азар бол Булган аймгийн Бух сумын одоо хан жаргалан тогийн 2 дугаар хогийн сумын алдар туяаш Ямдангийн пөрөв очрын одоо хурдан бор азар гараад ирсэн байна. Төөний ард дээр хөрөө алзан азар гараад ирсэн. Булган аймгийн Бух сумын хан жаргалан тогийн 2 дугаар хогийн уяаш Сэмждийн бат жаргалын одоо хурдан хүрэн алзан азар гараад ирсэн бол төөний ард дээр ногоон цэвж нэмнэтэй улаан шар нэмнэтэй бор азар гараад ирсэн. За энэ бор азар бол Сэлэнг аймгийн Орхон сумын уяаш Батмөнхийн мөнхтөрийн одоо хурдан яар азар гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд явсаа гэдэг урагш өнгөний азарган дээр орж. За ногоон хувцастай хүүхдтэй энэ хайр азарган дээр тогтъё. Энэ хайр азарга бол Булган аймгийн Бух сумын Баян төглөөгийн 1-р сумын алдар туяаш Төрийн Эрдэнэ хоёрын одоо хурдан хайр азарга явж байна. Түүний урд дээр Булган аймгийн Сэлэнг сумын залуу яаш оюун хишгийн мөнх тулгын одоо хурдан хөрөн азарга гараад ирсэн байна. За ингээд Цэнхэр цээш нэртэй сайхан хээр азар гараад ирсэн. Улаан гасгтай хүүхдтэй хээр азар гараад ирсэн байна. Энэ хээр азар бол Булган аймгийн Бух сумын Баян төглөөгийн 1-р сумын алдар туяа Сүхбаатарын Эрдэнэ цогтын одоо хурдан халтар азар гараад ирсэн байна. За ингээд урагшаа өнгөний азаргануудыг харуулна. За шар өмдтэй хүүхдтэй хөрөн азар гараад ирсэн байна. Энэ хөрөн азарга Булган аймгийн Бух сумын Баян төглөөгийн аймгийн алдар туяа Жамбал дөржийн Батцуурын одоо хурдан хөрөн азар гараад ирсэн байна. За хөрөн азарганы цаатал сайхан хээр азар гараад ирсэн. Энэ хээр азарга бол Булган аймгийн Бух сумын залуу яаш Дэмүүлийн алтан гэрлийн одоо хурдан хээр азар гараад ирсэн байна. За ингээд өнгөн дээр өнгөний азарган дээр. За хурдан азарганы уралдааны өнгөн дээр сайхан хөрөн азар гарч ирээд хөтөлсөн байна. Орхон аймгийн Баян өндөр сумын уяач Эрдэнэ очрын садан жамцын одоо хурдан хөрөн алзан азар гараад ирсэн болол аман хүзүүн дээр Булган аймгийн Булган сумын уяач за жоохон суугаад өгөөрэй. Хул азар улаан шар цэвжнэртэй сайхан хул азар гараад ирсэн байна. За энэ хул азарга Булган аймгийн Бух сумын Найрамдал багийн уяа Цэрэндөржийн алтан сүхийн одоо хурдан хул азар аман хүзүүн дээр гараад ирсэн болол айргийн 3 дээр хөрөн азар гараад ирсэн. Булган аймгийн Бух сумын уяа аймгийн алдар туяа Жамбал дөржийн Батцуурын одоо хурдан хөрөн азар гараад ирсэн байна. За түүний ард дээр Булган аймгийн Хишиг өндөр сумын уяа Батсангийн лавгцэндийн одоо хурдан бор азар айргийн 4 дээр гараад ирсэн бол айргийн 5 дээр хээр азар гараад иржээ. Булган аймгийн Бух сумын Баян төглөөгийн сумын алдар туяа Сүхбаатарын Эрдэнэ цогтын одоо хурдан хээр азар айргийн 5 дээр за 6 дээр хөрөн алзан азар гараад ирсэн байгаа. Энэ хөрөн алзан азар бол Бух сумын хан жаргалан тогийн уяа Сэмждийн Бачаргалын одоо хөрөн алзан азар гараад ирсэн бол хөрөн алзан азарганы цаагуур одоо сайхан хар азар гараад ирсэн. Энэ хар азарга Булган аймгийн Бух сумын Баян төглөөгийн сумын алдар туяаш Гочон гамбатын одоо хурдан хар азар гараад ирсэн байна. За ингээд нэг за ингээд хурдан азарганы уралдааны өнгөн дээр Булган аймгийн Бух сумын уяач Цэрэндөржийн алтан сүхийн одоо хурдан хул азар өнгөн дээрээ гараад ирсэн байна. Аман хүзүүн дээр Булган аймгийн Хишиг өндөр сумын уяач Басангийн тавгал зэмдийн одоо хурдан бор азар гараад ирсэн. За энэ бор азар Булган аймгийн Хишиг өндөр сумын баяр наадам төрүүлээд давхар уяагаар Булган аймгийн баяр наадамд одоо 11-т хурдалсан. За 7 сарын 10-нд Батцөмөр сумын 100 жилийн ойд аман хүзүүн турдсан. Энэ бор азар хурдан азар та ингээд өнөөдөр хурдан азарны уралдааны аман хүзүүн дээр гараад ирсэн байна. За айргийн 3 дээр хар азар гараад ирсэн. Булган аймгийн Бух сумын Баян төгөл багийн уяа сумын алдар туяа Гочоогийн Гамбатын одоо хурдан хар азар айргийн 3 дээр айргийн 4 дээр Булган аймгийн Бух сумын хан жаргалан тогийн 2 дугаар уяа Сэмждийн Бачаргалын одоо Хөрөн алзан газар бол айргийн 4 дээр гараад ирсэн байна. За ингээд 5 дээр хайр азар гараад ирсэн. Энэ хайр азарга 199 дугаартай морцсон хайр азар 198 дугаартай морцсон хайр азар гараад ирсэн байна. Энэ хайр азарга Булган аймгийн Богц сумын уяаш Мягмар дөржин хайр азар гэдэг чинь одоо айргийн 5 дээр гараад ирж тээ. За 6 дээр хөрөн азар гараад ирсэн байгаа. Энэ хөрөн азар Булган аймгийн Богц сумын Баян төглөөгийн аймгийн алдарт бай. Жамбал дөржин Батцуурын одоо хурдан хөрөн азарга. За цаа талд нь одоо Богц сумын уяаш Жамбал дөржин Батцуурын одоо хоёр хөрөн азарга мордуулсан юм байна. 110 дугаартай 151 дугаартай хоёр хөрөн азарга мордуулсан юм байна. Ингээд хоёр хөрөн азарга бол одоо хоёулаа өнгөний одоо 5 азарган дээр ирж байгаа юм байна. За өнгөн дээр хул азарга гарч ирээс ирчихсэн. Энэ хул азарга бол Богц сумын уяа Сэрэн дөржин Алтан сүхийн одоо хурдан хул азарга. За Алтан сүх уяач чинь Булган аймгийн баяр наадамд одоо нас болгон дээр л нэм зарлуулад байсан. Өнөөдөр төрлөх нутгийнхаа одоо түүхэд 100 жилийн он баяр наадамд хурдан азарга гарч ирээд хөтлөөсөн байна. За аман хөзөн дээр хөрөн алзан азарга ороод ирсэн байна. За ингээд дөөний ард дээр хөрөн азарга гараад ирсэн. Энэ хөрөн азарга 37 дугаартай мордсон хөрөн азарга Булган аймгийн Булган сумын уяаж Гочоогийн одоо Гамбатын хурдан хөрөн азарга гараад ирсэн байна. Дөөний ард дээр Батсангийн тавгсандын одоо хурдан бор азарга ингээд нэг 10-ын бөрөн дээр гараад ирсэн байна. Булган аймгийн Хишиг өндөр сумын уяаж Усан Балдангийн Эренцэн мэдгийн үе чурдуулж байгаа Батсангийн тавгсандын хурдан бор азарга 9 дээр, за 10 дээр хэр азарга гараад ирсэн байна. Энэ хэр азарга бол 115 дугаартай мордсон Булган аймгийн Бууц сумын Баян төгөл багийн сумын алдарт бай. Сүхбаатарын Эрдэнэ цогтын одоо хурдан хэр азарга гараад ирж байна. За ингээд өнгөний нэг 10-аад азарга жоохон халган салсан байна. Өнгөн дээр 6 азарга, 11 дээр хэр азарга. За 10 дээр Лавгсэндийн бор азарга, 9 дээр хөрөн азарга гараад ирсэн байгаа. Энэ хөрөн азарга бол одоо Ганбатын хөрөн азарга. Ганбатын хөрөн азарганы урд дээр Булган аймгийн Хангал сумын Хялган тусганы яач Очир хотын Эрдэнэ сайхны одоо за хул азарга бол одоо ингээ холч араас ингээд туулж уралддаг ингээд олоод Баян төглөөгийн аймгийн алдарт Жамбал дөржин Батцуурын одоо хурдан хөрөн азарга бол 6 дээр гараад ирсэн байна. За түрүүнд гарч явахт нь би хараад хэлжсэн тонгоогоод өнөөдөр нэг явж ч мэдэх азарга байна да гэд ингээд хөрөн азарга 6 дээр гараад ирсэн байна. За 5 дээр хөрөн алзан азарга бол гарсан цагаас хойш чэйжин дурдаад байгаа жоохон явсан гэрээ. За хөрөн алзан азарга бол чэйжин дурдаад байгаа. Энэ хөрөн азарга Булган аймгийн Богц сумын Хан жаргалан тогийн уяач Сэмждийн Бат жаргалын одоо хөрөн алзан азарга за буруу талын өр төдөн цагаан, зөв талын ор төдөн мөн цагаан одоо энэ манка өрөө алзан азарга чинь ингээд нэг 5 дээр. За айргийн 4 дээр хөрөн азарга яваад байгаа. Булган аймгийн Богц сумын Хан жаргалан тогийн уяа Лавгсэрэнгийн жавхтан төгссөн одоо хөрөн алзан азарга айргийн 4 дээр яваад байна. За айргийн 3 дээр хэр азарга гараад ирсэн. Энэ хэр азарга бол Булган аймгийн Богц сумын уяа Мягмар дөржин хэр азарга яваад байна. За аман хөзүүн дээр Батцуурын хөрөн азарга нь аман хөзүүн дээр гараад ирсэн юм байна. За энэ өнгөн дээр хул азарга яваад байгаа. Энэ хул азарга Булган аймгийн Богц сумын Найрамдлагын уяа Сэрэн дөржин Алтан сүхийн одоо хурдан хул азарга өнгөн дээр. За аман хөзүүн дээр хөрөн азарга орж ирлээ. Батцуурын хөрөн азарганы цаа талаар хөрөн алзан азарга шургалаа. Булган аймгийн Богц сумын уяа Лавгсэрнгийн жавхтан төгссөн одоо хөрөн алзан азарга бол аман хөзүүн дээр. За айргийн 3 дээр Батцуурын хөрөн азарга нь яваад байгаа. Орхон аймгийн Баян өндөр сумын уяач Ориглын Баян далайн одоо хэр за 110 дугаартай мордсон юм байна. За энэ Богц сумын уяач Жамбал дөржин Батцуурын одоо хөрөн азарга ингээд 5 дээр. За араас хул азарга орж ирж байна. Булган аймгийн Булган сумын уяач Ганцгийн Ганбаатарын одоо хурдан хул азарга ингээд нэг 7 дээр орж ирлээ. За хул азарга бол одоо суухгүй холч азарга байгаа юм да. Өнөөдөр айрагдах юм байгаа үстэй. Ингээд өнгөний 6 азарганы ард дээр бол одоо Ганбаатарын хул азарга орж ирж байна. За түүний ард дээр буурал азарга гараад ирсэн байна. Жоохон суугаарай. За Булган аймгийн Хангал сумын Хялган тусганы Очир Батрын Эрдэнэ сайхны одоо хурдан бор азарга гараас одоо явууч хөхөн орж ирлээ. За түүний ард дээр хөрөн азарга орж ирж байна. За 37 дугаартай мордсон Бугат сумын уяаж Гочоогийн Ганбатын одоо хөрөн азарга ингээд нэг 7 8 9 азарга нийлж байгаа юм байна да. За ингээд энэ файл тойроход 9 10 азарга бол одоо нийлсэн. 9 азарга нийлсэн. За ингээ 9 дээр хөрөн азарга гараад ирсэн. Булган аймгийн Бугат сумын уяаж Гочоогийн Ганбатын хөрөн азарга хамгийн цаатаад яваад байна. За наа талд бол одоо бор азарга яваад байгаа. Энэ бор азарга бол Булган аймгийн Хангал сумын хэдэн тусганы уяаж Очир хотын Эрдэнэ сайхны одоо хурдан бор азарга. За түүний наа талд одоо хээр азарга яваад байгаа. Энэ хээр азарга бол 198 дугаартай мордсон Булган аймгийн Бугат сумын уяаж Мягмар дөржин хээр азарга ингээд 7 дээр 6 дээр Булган аймгийн Бугат сумын аймгийн алдарт уяаж Батцуурын хөрөн азарга нь 6. За та 4 5 дээр хөрөн азарга хөрөн алзан азарга яваад байгаа. Булган аймгийн Бугат сумын уяаж Лавгсрэнгийн жавхан төгсгийн одоо хөрөн алзан азарга яваад байна. За түүний урд дээр одоо Батцуурын одоо ахаад нэг хөрөн азарга нь гараад ирсэн бол за наа талаар Ганзагтын Ганбаатарын одоо хул азаргын наа талаар хошуу өлгөж эхлэх нь дээ. За цаа талд одоо гарсан цагаас хойш хөтөлж байсан Булган аймгийн Бугат сумын уяа Сэрэн дөржин Алтан сүхийн одоо хурдан хул азарга одоо цаа талаар жоохон хошуу өлгөөд байна. Алтан сүхийн хул азарга. За наа талд нь одоо хүрэн алзан азарга яваад байгаа. Булган аймгийн Бугат сумын уяа Сэмждийн Бачаргалын одоо хүрэн алзан азарга ингээд 4 5 дээр Батцуурын хүрэн азарга нь Аман хүзүүн дээр Ганбаатарын одоо хул азарга нь айргийн 3 дээр. За ингээд цуг гараад яваад. За ингээд өнгөний 9 азарга бол одоо хол саллаа да. Өнгөний 9 азарга ямар ч байсан 300 м салчихсан байна. За ингээд энэ наа талаар хойноос туулж орж ирсэн бор азарга чинь өнөөдөр сэвэлзээд байгаа чинь. Энэ бор азарга бол Булган аймгийн Хангал сумын хялган тусганы уяаж Очир хотын Эрдэнэ сайхны одоо хурдан бор азарга одоо хамгийн наа талд. За бор азарганы ард дээр одоо хөрөн азарга гараад ирсэн. Булган аймгийн Бугат сумын уяаж Гочоогийн Ганбатын одоо хурдан хөрөн азарга гараад ирсэн байна. За түүний цаагуур одоо хамгийн ард ногоон цэвэрч нэмнэтэй сайхан хээр азарга гараад ирсэн байгаа. Булган аймгийн Бугат сумын уяаж Мягмар дөржин хээр азарга бол одоо хамгийн ард дээр гараад ирсэн байна. За хээр азарганы урд дээр хөрөн алзан азарга яваад байгаа. Булган аймгийн Бугат сумын хан жаргалан тогийн уяа Сэмждийн Бачаргалын одоо хөрөн алзан азарга гэдэг чинь Сэмждийн Бачаргал гэдэг чинь Орхон аймгийн засаг дарга байсан Бачаргал дарга хөрөн алзан азарга юм байх та одоо Бачаргал гэж мөн бах. За хөрөн алзан азарга бол одоо гарсан зүгээс хойш цээжин дурлаад байсан. Ингээд нэг 8-ын мөрөн дээр жоох урагшаа яваад байгаа. За ингээд энэ гурван азарганы урд дээр Батцуурын одоо хөрөн азарга нь хоёр хөрөн азарганых нь за 151 дугаартай мордсон нөгөө нэг тонгоож яваад ирсэн хөрөн азарга чинь ингээ аман хүзүүн дээр гараад ирсэн. За улаан шар тавьж нэтэ хул азарга бол өнгөн дээр хэвээрээ гарсан зүгээс хойш уралдаад байгаа. Булган аймгийн Бугат сумын найрамдлогийн уяач Цэрэн дөржин Алтан сүхийн хул азарга чинь өнгөн дээрээ. За аман хүзүүн дээр бол одоо хөрөн алзан азарга гараад ирсэн байгаа даа. Булган аймгийн Бугат сумын уяач Лавгсрэнгийн жавхлан төгсгийн одоо хөрөн алзан азарга гараад ирсэн байгаа. Айргийн 3 дээр Булган аймгийн Бугат сумын аймгийн алдарт уяач Батцуурын хөрөн азарга. Айргийн 4 дээр Батцуурын одоо хоёр хөрөн азарга нь 3 4 дээр айргийн 5 дээр Ганцагтын Ганбаатарын одоо хул азарга гараад ирсэн байна. За 6 дээр бол бор азарга гараад ирсэн байгаа. Очир хотын Эрдэнэ сайхны бор азарга 6 дээр. 7 дээр Бугат сумын уяа Сэмждийн Бачаргалын одоо хөрөн алзан азарга. 8 дээр Мэгмар дөржин хээр азарга. За 9 дээр хөрөн азарга яваад байгаа. Ганбатын Гочоогийн Ганбатын хөрөн азарга ингээд 9 дээр. За Алтан сүхийн хул азарга чинь өнөөдөр уйлзээд ангалзаад одоо хазаар нь одоо ангаалтаараацтай наа талаар нь одоо хөрөн алзан азарга жоох явсагаар өнгөний азаргатай зэрэгцээд байсан. Алтан сүхийн хул азарга бол өнгөн дээрээ. Хүзүүн дээр бол Лавгсрэнгийн судан жонцын хөрөн алзан азарга яваад байгаа. Жавхлан төгсийн хөрөн алзан азарга. За айргийн 3 4 дээр Булган аймгийн Бугат сумын аймгийн алдарт уяаж Батцуурын одоо хоёр хөрөн азарга мордуулсан 3 4 дээр гараад ирсэн. За 5 дээр Ганцагтын Ганбаатарын одоо хул азарга гараад ирсэн байгаа. 6 дээр бор азарга гараад ирсэн байгаа. Очир хотын Эрдэнэ сайхны бор азарга бол 6 дээр. За 7 дээр Булган аймгийн Бугат сумын уяаж Мягмар дөржин хээр азарга 7. За 8 дээр хөрөн алзан азарга яваад байгаа. Бугат сумын уяаж Бачаргалын одоо хөрөн алзан азарга. Сэмждийн Бачаргал гэж Орхон аймгийн засаг дарга гараад иржсэн Сэмждийн Бачаргал даргын одоо хөрөн алзан азарга мөн баха. За хамгийн ард дээр бол одоо 77 дугаартай хөрөн азарга яваад байгаа. За ингээд 77 дугаартай мордсон хөрөн азарга өнгө авч эхэллээ. За өнгөний азарганы байр солигдож байна. За энэ бол Булган аймгийн Бугат сумын хан жаргалан тогийн залуу уяач Лавгсрэнгийн жавхлан төгсгийн одоо Хөрөн халзан газар өнгө авч ирсэн бол Аман хүзүүн дээр Булган аймгийн Бугат сумын уяаж Алтан сүхийн хул азарга Аман хүзүүн дээр Айргийн 3 4 дээр Булган аймгийн Бугат сумын аймгийн алдарт уяаж Батсуурын одоо 2 хөрөн азарга нь 3 4 дээр гараад ирсэн байна. За айргийн 5 дээр Ганц Өгтөн Ганбаатарын одоо хордон хул азарга гараад ирсэн байна. Батсуурын хөрөн азарга өнгө авч ирсэн бол Жавхлан төгсийн одоо хөрөн алзан азарга Аман хүзүүн дээр. За Батсуурын одоо том хөрөн азарга нь бол айргийн 3 дээр, айргийн 4 дээр хөрөн алзан азарга яваад байгаа. Энэ бол Батчаргын хөрөн алзан азарга айргийн 4 дээр. За 5 дээр Алтан сүхийн хул азарга, 6 дээр Ганбаатарын хул азарга гэдэг ингээд өнгөний нэг 9 азаргач нь өрөөсөө салахгүй багч нэ. Үзүүрийн уралдаан бол одоо сонирхолтой болох хаа. За ингээд Ганц Өгтийн Ганбаатарын одоо хул азарга Аман хүзүүн дээр, Жавхлан төгсийн одоо хөрөн алзан азарга өнгөн дээр, айргийн 3 4 дээр аймгийн алдарт байж Батсуурын одоо 2 хөрөн азарга нь айргийн 3 4 дээр, айргийн 5 дээр Очиротын Эрдэнэ сайхны бор азарга, айргийн 6 дээр Сэмжтийн Батчаргын хөрөн алзан азарга, 7 дээр Алтан сүхийн хул азарга, 8 дээр Мегмар дөржийн хээр азарга, за 9 дээр Гочогийн Ганбатын хөрөн азарга гэдэг ингээд за 9 азарга бол одоо боон шүү. Үзэгчтэй ингээд 9 азарга боон. За ингээ үзүүрийн уралдаан бол одоо сонирхолтой болно доо. За явуучин байх ч нэ. За Батсуурын хөрөн азаргач чинь шилгээгээд байх ч нэ. Булган аймгийн Бугат сумын Баян төглөөгийн аймгийн алдарт туяа Жамбал дөржин Батсуурын одоо хөрөн азаргач чинь шилгээгээд тонгоож уралддаг энэ хөрөн азарга өнөөдөр айхтар азарга да. За Ганбаатарын хул азарга одоо хошуу өлгөж эхэллээ. Булган аймгийн Булган сумын уяаж Ганц Өгтийн Ганбаатарын хул азарга бол хошуу өлгөж эхэлсэн байна. За Аман хүзүү дээр бол Батсуурын одоо хөрөн азарга Аман хүзүүн дээр, Жавхлан төгсийн хөрөн алзан азарга айргийн 3 дээр, айргийн 4 дээр мөн Батсуурын одоо хөрөн азарга. За 5 дээр араас хөрөн азарга ороод ирсэн байна. Бугат сумын уяаж Очогийн Ганбатын одоо хөрөн азарга бол одоо айргийн 5 дээр, Сэмжтийн Батчаргалын хөрөн алзан азарга 6 дээр. За 7 дээр Очиротын Эрдэнэ сайхны бор азарга, 8 дээр Мегмар дөржийн хээр азарга, 9 дээр Алтан сүхийн хул азарга гэсэн одоо ингээд за 9 азаргач нь бол одоо арын азаргануудаас 4 500 метр бол одоо хол салсан юм байна да. За эргэж суухын гэцгүй бол одоо хол салсан байна. Өнгөний 9 азарга үнэхээр хурдан байгаа юм байна. За ингээд энэ эдэн бон азарганы хамгийн ард дээр Булган аймгийн Бугат сумын уяаж Мегмар дөржийн хээр азарга нь бол одоо 9 дээр. За 8 дээр Хангал сумын уяаж Очиротын Эрдэнэ сайхны бор азарга 8 дээр, Бугат сумын уяаж Алтан сүхийн хул азарга 7 дээр. За 6 дээр 37 дугаартай морцсон Эрдэнэ сайхны бор азарга, Сэмждийн Батчаргалын хөрөн алзан азаргын хамгийн наад талд улаан хувцастай хүүхэдтэй хар гасгтай хүүхэдтэй хөрөн алзан азарга бол одоо Сэмждийн Батчаргалын хөрөн алзан азарга. За ингээд айргийн 5 дээр Очогийн Ганбатын хөрөн азарга, айргийн 3 4 дээр Ууган баярын 2 хөрөн азарга нь. За Аман хүзүүн дээр бол одоо Жавхлан төгсийн хөрөн алзан азарга нь бол өнгөн дээр Ганц Өгтийн Ганбаатарын одоо хордон хул азарга нь бол одоо өнгөн дээр юм байна. За Булган аймгийн Баяр наадамд бол одоо өнгөрсөн жил 8 торлсон шиг санагдаж байна. За давхар уяагаар Булган аймгийн Хишиг өндөр сумын түгд 100 жилийн ойд очиж айрагдсан. За энэ жил Булган аймгийн Баяр наадамд араас одоо хөөж уралдаад айргийн 5. За ингээд давхар уяагаар бол Булган аймгийн Бугат сумын түүхэд 100 жилийн ойд одоо хөрөлдсөн яриад ингээ Аман хүзүүн дээр гараад ирсэн байна. Булган аймгийн Булган сумын уяаж Ганц Өгтийн Ганбаатарын одоо хордон хул азарга. За ингээд хурдан азарганы уралдаан бол одоо галуут нуур тойроход өнгөн дээр Батсуурын одоо том хөрөн азарга гарч ирээд очтой. За ингээд 9 азарга бол одоо өнгөн дээр яваад байсан 31 дугаартай хөрөн 37 дугаартай морцсон Булган аймгийн Бугат сумын уяаж Очогийн Ганбатын одоо хөрөн азарга өнгө авч эхэллээ. Аман хүзүүн дээр Жавхлан төгсийн хөрөн алзан азарга, айргийн 3 дээр Алтан сүхийн хул азарга, айргийн 4 дээр Булган аймгийн Бугат сумын аймгийн алдарт туяач Батсуурын хөрөн азарга айргийн 4 дээр. За айргийн 5 дээр бор азарга, за Булган аймгийн Хангал сумын уяаж Эрдэнэ сайхны бор азарга айргийн 5 дээр, 6 дээр Сэмждийн Батчаргалын хөрөн алзан азарга, 7 дээр аймгийн алдарт туяач Батсуурын хөрөн азарга, за 8 дээр Ганц Өгтийн Ганбаатарын одоо хордон хул азарга бол одоо ингээд 8 дээр юм аа. За ингээ өнгөний азарганууд бол одоо гайсгээд байр солигдоод байна. За хул азарга нэг өнгөлж ирээд за буцаж ухарж байхын за ахиач очиж мэдэндээ. Ер нь одоо газрын холоос айдгүй барилгадуухан давхдаг энэ хул азарга бол одоо үнэхээр хурдан азарга. За ингээд 8 дээр бол одоо хул азарга, Ганбаатарын хул азарга. За 7 дээр хөрөн азарга, Батсуурын одоо хөрөн азарга нь 7 дээр. За 6 дээр Очиротын Эрдэнэ сайхны бор азарга нь 6 дээр. За ингээд өнгөний 5 азаргатайгаа нийлээрэй. За ингээд хурдан азарганы уралдааны айргийн тав дээр Булган аймгийн Бугат сумын уяа Сэмждийн Батчаргалын одоо Манкан хүрэн алзан азарга айргийн тав дээр бол тэр цаагуур айргийн дөрөв дээр Булган аймгийн аймгийн алдарт туяаш Батцөрийн хүрэн азарга нь айргийн дөрөв дээр, айргийн гурав дээр Булган аймгийн Бугат сумын уяаш Алтан сүхийн хул азарга, Аман хүзүүн дээр Булган аймгийн Бугат сумын уяаш Жавхлан төгсөн одоо хүрэн алзан азарга бол өнгөн дээр Булган аймгийн Бугат сумын уяаш Гочогийн Ганбатын одоо хүрэн азарга өнгөн дээр юм аа. За аман хүзүүн дээр Жавхлан төгсөн хүрэн алзан азарга яваад байгаа. Булган аймгийн Хан жаргалан тогийн уяаж Лавгсрэнгийн Жавхлан төгсөн одоо хүрэн алзан азарга аман хүзүүн дээр, за айргийн гурав дээр Алтан сүхийн хул азарга. За Булган аймгийн Баяр наадамд очиж уралдсан шиг санагдаад ахын одоо хул азарга айргийн гурав дээр, за айргийн дөрөв дээр Булган аймгийн Бугат сумын уугуул Орхон аймгийн одоо засаг дарга Эрдэнэтийн загчаар ажиллаж байсан одоо Сэмждийн Батчаргалын одоо хүрэн алзан азарга бол одоо айргийн дөрөв дээр мөн бах. За айргийн тав дээр Булган аймгийн Бугат сумын аймгийн алдарт бай Батцөрийн хүрэн азарга. За араас нь том хүрэн азарга нь орж ирлээ. Ганцгийн Ганбаатарын одоо хул азарга ахаа нүмрээд ороод ирлээ. За эндээс нэг барай нэг 2 км гарan үлдэж байгаа хаа их ойрхон бах. За 2-3 км байна уу юу? За ингээд азарганы уралдааны 8 дээр бол Булган аймгийн Хангал сумын Хялган төгсгөний байж Очир хотын Эрдэнэ сайхны одоо хурдан бор азарга бол 8 дээр. За 7 дээр Булган аймгийн Булган сумын уяа Ганцөгтийн Ганбаатарын толин хул азарга 7 дээр. За 5 6 дээр Булган аймгийн Бугат сумын аймгийн алдарт уяач Батцуу Жамбал дөржин Батцуурын одоо 2 хөрөн азарга нь бол одоо ингээд 5 6 дээр. За айргийн дөрөв дээр Булган аймгийн Бугат сумын уяа Жавхлан төгсийн хүрэн алзан азарга айргийн дөрөв дээр, гурав дээр Сэмждийн Батчаргалын хүрэн азарга, Аман хүзүүн дээр Булган аймгийн Бугат сумын уяа Гочогийн Ганбатын хүрэн азарга. За цаа талаар нь одоо Жавхлан төгсийн хүрэн алзан азарга шургаж байна. Өнгөн дээр Алтан сүхийн хул азарга яваад байгаа. Булган аймгийн Бугат сумын Найрамдлогийн уяа Сэрэмдэржин Алтан сүхийн одоо хурдан хул азарга. За ингээд Булган аймгийн Бугат сум бол одоо түүх 100 жилийн ойдоо зориулж одоо сайхан хаалга хийсэн байсан. За ингээд энэ хаалган дээрээс бол одоо барай тун ойрхон доо. За энэ дөрвөн азарга жоохон холдож эхэлж байна. За энэ наагуул Жавхлан төгсийн хүрэн алзан азаргыг чинь одоо хөдөлгөөр хүүхдэн хөдөлгөөд одоо гаргаад ирж байна. За ингээд наатал Жавхлан төгсийн хүрэн алзан азарга, цаа талд нь одоо Алтан сүхийн хул азарга, за Ганбатын хүрэн азарга, за айргийн дөрөв дээр Сэмждийн Батчаргалын хүрэн алзан азарга, за өнгөний гурван азарга, дөрөв дээр Сэмждийн Батчаргалын одоо хүрэн алзан азарга. За анхдагч алдартны хөлгийн Булган хангай. За Булган аймгийн Бугат сумын үүсэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 100 жилийн он их хоёр наадмын хурдан азарганы уралдааны өнгөн дээр Булган аймгийн Бугат сумын уяач Алтан сүхийн одоо хул азарга өнгөн дээр. За ингээд 7 дээр Булган аймгийн Булган сумын уяач Ганцөгтийн Ганбаатарын одоо хул азарга 7 дээр, 6 дээр Булган аймгийн Бугат сумын аймгийн алдарт туяач Батцөрийн хүрэн азарга 6 дээр. За өнгөний 5 азарга жоохон зайтай шүү. Өнгөний 5. За 5 дээр Булган аймгийн Бугат сумын аймгийн алдарт туяа Жамбал дөржин Батцөрийн одоо хурдан хүрэн азарга. За араас Жамбал дөржин Батцөрийн одоо том хүрэн азарга, Ганбаатарын хул азарга хоёр бол одоо араас орж ирлээ. За ингээд өнгөний уралдаан бол сайхан болно доо. За урагшаа өнгөний дөрвөн азаргатай. За 7 дээр Батцөрийн том хүрэн азарга, 6 дээр Ганцгтын Ганбаатарын толин хул азарга, айргийн 5 дээр Батцөрийн одоо жижиг хүрэн азарга нь, за 4 дээр Сэмждийн Батчаргалын хүрэн алзан азарга, наа талд нь Гочогийн Ганбатын хүрэн азарга, Аман хүзүүн дээр Жавхлан төгсийн хүрэн алзан азарга, за өнгөн дээр Алтан сүхийн хул азарга. За ингээд Булган аймгийн Бугат сумын аймгийн алдарт туяач Жамбал дөржин Батцөрийн одоо жижиг хүрэн азаргыг хүүхд нараас шахаад оруулаад ирлээ. За үнэхээр одоо тонгоож ирээд бярлагдуухан давтаг энэ хүрэн азаргыг бол одоо гарахт нь одоо үнэхээр харж байсан юм а. За ингээд өнгөн дээр Алтан сүхийн хул азарга, Аман зүүн дээр Батцөрийн одоо хүрэн азарга, айргийн 3 дээр Жавхлан төгсийн хүрэн алзан азарга. За Бугат сумын уяаш Алтан сүхийн хул гэдэг азарга чинь өнөөдөр гарсан цагаас хойш өндөр дурал хөтөлж уралдаа да. Ингээд дүүрэн дөхөн хоолтой бярлагдуухан мартсан Алтан сүх уяачийн одоо хул азаргууд өнөөдөр төрүүлэх юм байгаа үстэй. Аман хүзүүн дээр Батцөрийн одоо хүрэн азарга аман хүзүүн дээр жоохон ханраад байх юм. За ингээд ардын хөвсгөлийн түүхэн яруу алдарт 91 жилийн Булган аймгийн Бугат сум үүсэн байгуулагдсны түүхэд 100 жилийн он их хоёр наадмын хурдан азарганы уралдаанд Булган аймгийн Бугат сумын уяаж Алтан сүхийн хул азарга төрөв магнаа турдалж Торгон жолоо өргүүлж байна. За Аман хүзүүн дээр Булган аймгийн Бугт сумын аймгийн алдарт байж Батцөөрийн одоо хөрөн азраг Аман хүзүүн дурдлаа. За Айргийн 3 дээр Булган аймгийн Бугт сумын Булган аймгийн Булган сумын Ганцэгтэн Ганбаатарын одоо хул азраг Айргийн 3, Айргийн 4-т Булган аймгийн Бугт сумын Жавхан төгсөн хөрөн алзан азраг Айргийн 4 дурдсан бол Айргийн 5-д Булган аймгийн Бугт сумын Гочогийн Ганбаатын хөрөн азраг бол одоо Айргийн 5 дурдлаа. За 6-ад Батчаргалын хөрөн алзан азраг Батцуурын хөрөн азраг хоёр бол одоо 6 7 дээр. За 8 дээр одоо Очротын Эрдэнэ сайхны бор азраг яваад байгаа. За ингээд 8 дээр Эрдэнэ сайхны бор азраг 8. За 9 дээр хэр азраг орж ирж байна. 10 дээр 98 дугаар 198 дугаар томорцсон хэр азраг орж ирж байна. Энэ хэр азраг бол мягмар дэржи хэр азраг 9. За 10 дээр хишиг өндөр сумын яаж Батсангийн лагзэндийн одоо хурдан бор азраг 10. 11 дээр Булган аймгийн Богд сумын яаж Сүхбаатарын цун гомбын одоо хэр азраг бол одоо 11 тус тус урдлаа. За баяр хүргэе. За баярлалаа. За Булган аймгийнхаа баяр наадманд хул азаргаа харагдуулсан. Өнөөдөр Богд сумын 100 жил харагдууллаа. Үзэгчтэй сайхан өргөд танилцуулаад хул азаргааныхаа удамшлаа сайхан байлаа. За миний би Булган аймгийн Бугт сумын хан жаргалант багийн уяач Ганбаатар. Тэгээд хул азраг маань сайхан аймгийн наадамдаа тавлсан. Түүхт Бугт нутгийнхаа ойд зорж ирж айргийн 3-аар хурдлаа. Тэгээд Бугт нутгийнхандаа баяр наадмын мэнд хүргэе. Сайхан наадаарай гэдгийг хүсье. За баяр хүргэе. За баярлалаа. За ордон азарганы уралдаан. За баяр хүргэе. За баярлалаа. За Төрлөх нутгийнхаа хойд бас азаргаа харагдууллаа. Үзэгчтэй сайхан өргөд танилцуулаад түрээ азаргааныхаа удамшлаа танилцуулаа шүү дээ. За би Булган аймгийн Бугт сумын хариат Лавгсрынгийн жавхсан төгс гэж хүн байна. Тэ энэ сайхан түүхт ойдоо азаргаа харагдууллаа, сэтгэл их өндөр сайхан байна. Азарганы удамшлаа. Бугт сумныхаа бүх ард иргэдэд 100 жилийн өмнө баярын мэнд хүргэе. Булганчуудаа бүгдэнд нь баярын мэнд хүргье. За алзаа азаргааныхаа удамшлаа сайхан танилцуулаад амжилтаас нь сайхан сэрэл. За миний алзаа азарга Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын нэр мөнгө гэж миний унгаа азарга байгаа. Миний бас морийг уйдаг сайхан дүүгийн маань унгаа азарга байгаамаа. Тэгээ Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумд суугаа одоо бүх хүмүүстээ бас баярын мэнд хүргэе. Маш их баярлалаа гэж хэлмээр За байна. баяр хүргэе амжилт. За. За хөрөн азаргаа харагдуулаад. Чигийн гам орхон төшөө галын. Оёоч. Чигийн гам. Хөрөн азарга хэд давхар уягаар иж байна. Оо тий аймагта 8 9-ээр тавьчаад. Булган аймагт. Тий. Тий ирж байна. Удам өгчлөн танилцуулаад. Оо энэ Ганбаатахын өөрийнх нь унгаа. Тий. За Бугт сумынхаа одоо наадамч олон сайхан баяр наадам. Оо тий сумынхаа 100 жилд галаасаа хэдэн морьт ирсэн. Анхныхаа хайргийг австай баяртай. Орхон төшөө гал ир сайхан наачна. За баяр хүргэе. За баярлалаа. За ингээд хурдан азарганы уралдаан амжилттай сайхан зохион байгуулагдаж за Булган аймгийн одоо Бугт сумын уяач Алтан сүхийн хол азарга бол одоо гарааны зурхаагаас одоо хонгон дурлцаараад одоо сайхан төрүүллээ. Ингээд бугтчуудаа баяр наадмын үйлчлэгийг сайхан дэвшүүлээ. За ингээд удахгүй бас хурдан их насныхаа мөрдөн уралдаанаар иргэн уулзъя.